Та тунгаа буюу Татаа тунгаа одоо хамгийн хөгжилтэй хэсгийг эхлэх гэж байна. За, энэ бол Татаа тунгаа. За, ингээд оролцогчоо урьж байна. Амраа Бата. Дахин за сайн байна. Дахин. За, ингээд өнөөдөр бид дөрөв хоорондоо татаа тунгаа тоглох ёстой. 2 2-оор нэг баг болно. За, мэдээж одоо өөрийн хүндэд шүтэж явдаг Монгол улсын гавьяат жүжигчин Доёо ах бид хоёр нэг баг. За, комедианууд маань нөгөө талд нэг баг болно. Тэгээд хоёр талд хуваагдаж суугаад энэ дээр дуу болон кино байгаа. За, дууны нэр эсвэл киноны нэр. Гэхдээ дуу гэж хэлж болно. Эсвэл кино гэж хэлж болно. А тэрнээс бусад бүх зүйл чив чимээгүй гэсэн үг. Тэгээд тэрийг үйл хөдлөлөөрөө тайлбарлаж үзүүлнэ. Тэгэл одоо Яана. таалгуулна 30 секундын дотор. Тэгээд 2 2 нүд сонгож таалгуулаад хамгийн сүүлд нь гурав дахь нүдийг хоёр багийн гишүүн зэрэг гаргаж ирж байгаа таалгуулаад тэгээд хоёр аль түрүүлж аль олон ялсан ялагч болно гэсэн. За, ингээд ойлгомжтой байх гэж бодож байна. За, хэн? Харин хэн эхлэх вэ? За, бид хоёр бол та хоёр бол ярьдаг хоёр шүү дээ, тий? Гэхдээ ярихыг хоригдчихлоо шүү дээ. Бид хоёр бол үйлддэг хоёр. Давуу талтай. Аа, би эхлээд та. За, тэгээ. За. За, За, энэ зэрэгэлдэхдээ яг бүр яг инээхэд ийм бэлэн байх юм. Яг юу ч ярьсан ингээд яг инээхэд ингээд Яаж ингэж бэлдээтэй нэ. Хооцоо авсан сууж байгаа тийм. Ер нь бол манай үзэгчид хүний мууд их дуртай байгаа. За, ингээд эхлэе. За, би эхлэхээр болчихгүй. Сая хөөрсөндөө юу болоод би. Та зогссон үлдчихлээ. За, үзэгчид ээ та нараас зөвлөгөө авъя. За, энэ 10 хүртэл тоо байна. Би зүгээр ингээд үнэхээр энийг мэдэхгүй байна. Хэдийг сугалуу зүгээр вэ? Энэ хавьцаагаад яваад байна уу те? Дөрөв чи одоо үхэл шүү дээ. За, 10-гаа явчихгүй. За. Дараа нь би гарч. Дуу юу, кино юу? За, дуу юм байна. За, цаг явлаа. Дуу. За. Цаг. Цагийн зүй болзон. Цагийн болзоо. Дөрвөн улирал, хоёр амраг. Дуулан хоолой. Дөрвөн хоолой салгаж дуулан камертоны дуу. За. Хүлээч. Үгүй цаг. Түг түг чаг чаг. Аа хин. Цаг. 4 3 Хоёр хүүхэд 2 яаран. 1. За, цаг дууслаа. Явах цаг боллоо. За, та ялагдчихлаа. За, яа, яа. Явах цаг боллоо. Хонгор мэ. Хонгор мань гэдгийг үзүүлж болдоггүй юм байна энэ ч одоо. Ямар зулаа гэлтэй биш ээ. За. За, за Амраа гараа. За энд нэг аймар чанга хоолойтой охин байгаа л шүү. Тэр Энэ 10-ыг ингээд доош буулгач. Тий, 10-ыг буулгач. За, хэд байх вэ манайхаа? Хоёр гинэ. За. Тэнд сууж байгаа нэг хөөрхөн охин хоёр гэсэн. Аа, кино. За. За, цаг явлаа. Яа, яг юу юм бэ? Монгол кино юм уу? Энэ эй. А юу? Наа чи юу? Ноён солиот. Үгүй юу лээ? Э, юу лээ? Солиот их. А биш ээ. Нэг гуйгаад байдаг Амраа. Амраа гуйгаад байдаг те. За, байж байгаарай. Өөр юу вэ? Йоо, энэ гуйгаад байдаг юм би сайн мэдэхгүй байна. 5 Амранд юм өгөөч те. 3 2 ямар 1. юу байд юм бэ? За, цаг дууслаа. Ядуугийн зовлон юм шүү. Яг нэг ядуу зовоод байгаа байхгүй те. Би тэрийг мэдэхгүй. Татаад. Хоёулаа уг нь айгүй сайн тайлбарлаад байна те. Харин тийм байж тээ. Ингээ аа гэдэг. Би нөгөө ядуу байж үзег болохоор мэдэхгүй байна. Oh my god. Яа. За, Ноён солиот. Ноён солиот. Манай Амраа бол ядууг аймар үзүүлж ш мэдэж байгаа байхгүй юу? Шууд шал руу Ядуу байж үзег болохоор мэдэхгүй. шууд. Шууд ул руу яваад. Юу юм бол? Би ийм амьдрал мэдэхгүй гэдэг. За, алийг сонгох вэ? Дөрөв. 9. За, 9 авч. За. Аа, дуу. За. Доогоор. За, цаг явлаа. Утасны чинь дугаар нүцгэн байх юм би нуугаарай, харуулаарай. Нуугаарай. Нүцгэн байх юм хэнд ч битгий хэлээрэй. Зөвчтэй. Нүцгэн байх юм юу лээ? Бүү нуугаар. Нүцгэн мүцгэн байгаад байна. 4 3 Нүцгэн байх юм. 1. Бүү Нүцгэн байх юм битгий хараарай. Тооцохгүй юм уу? Битгий хараарай гэдэг. Тооцохгүй шүү дээ. Тооцохгүй. За, Цаг тооцохгүй гэнэ. Тооцохгүй гэнэ рүтөө. Та гэхдээ яг Ганц байгаа хоцноо. Яг ойрцсон биз дээ. Яг хамгийн сүүлд бүү хар гэж нэг хэлсэн шүү дээ. Тэгсэн үү? Нүцгэн байх юм бүү хар гэд. Тэгж уг нь Гэхдээ яг нөгөө минут дуусаад яг 3 дойл дээр тэгж хэлсэн. Одоо уузнаа чамтай. Рүтөө бүр аймар эвгүй хард юм байна. За, саяных чи одоо яг амраа нүцгэн жоок ярих нь битгий хараарай гэдэг. Манайх их нүцгэн ярьдаг даа гэдэг. За, хэдийг сонгох вэ манайхаа? За. За, тийм 5 гэлээ. За, 5-ыг сонгоё доо. За. Оо. Яа. За, энэ кино байна. Кино байна. Монгол кино байна шүү. За, тооны харьцаа одоогоор 0 0 байгаа. Тэгэхээр шууд царай зовоод. Амраа нэрээ энэ ядуу амьдрал ямар аймар мэдэж байна. Үнэ. Гэр бүлийн хүчирхийллийг ямар аймар мэдэж байна. Аймар мэдэх юм аа. За. За одоо Одоо би одоо зэрэг одоо эдний багийнхтай зэрэг. А та хоёр. За та гар. Одоо зэрэг түрүүлж булаах юм те бүр ерөөсө булаад дундаа нэгийг аваад тэгээд тавиад уралдаж таана. Аа тийм үү. Танайхаас хэн таалах За юм? Амраа бусад ир тэгвэл. За тийм. Хоёулаа нэгийг л авах юм байна тий. Дундаа нэгийг хоёр талдаа тайлбар тийм шүү дээ тий. Тийм үү? Окей. За одоо өстө шийдвэрлэх үе байна. Юу билээ? Яах За вэ? хоёулаа шууд нэгийг авчив хүмүүс. За нэгийг үү? За тэгээ за. Гоё гоё тоо шүү. За хоёулаа ингээ харчих. Кино. За, цаг явлаа. Мөнх тэнгэрийн хүчин доор. Ямар Яг нэг За тэнцчихлээ. Одоо яах юм? Одоо та хоёр нэгийг суулгах нь. За тэгээ хоёулаа нэгийг. За тэгээ. Яг нэг Чингис хаан харагдаад. Одоо ингээ хайнаа юм шиг те. Хүчинд доор гэж байгаа шүү дээ. За харин алийг яах вэ? Чи аймар нөгөө эротик юм ярьдсан юм чинь долоог авчих уу долоо гээд. Долоо. За тэгэл та гоё тоо шүү те. Азын тоо шүү дээ бас. Долоо. За. 6 гэ 6-аг авчдаг байж үү? Дуу байна. Монгол. За, цаг явлаа. За. Үгүй мэрсэн чи. Үгүй. Зорьсон. Би одоо яаж зорьсон юм бэ? Үгүй. Үгүй штэ. Аа тийм байна. Морьдон штэ. Яа. Үгүй Би юу ч үзүүлээгүй байгаа. Бата юу ч үзүүлээгүй байхад би шууд агаа гараад байгаа. Би бол ингэж Батагаас юу ч горьдоод хэрэггүй агаа гараад гэж байгаа. Тэгээд би бас ингэсээр да. Доояа ахын тархи арай удаан ажиллах гэж бодсон. А түрүүнээс зөндөө хийсэн шүү нөө. Гэхдээ энэ чинь бас нэг ядуу амьдралын тухай дуу байна шүү дээ бас. Дандаа ядуу амьдрал. За ингээд бид нар хамт өнөөдөр комедиан Бата Амраа нараа. Гайхалтай амралтын өдрөөр байлаа. Бид нартай хамтдаа зугаалцаас хөгжилдөж бас хамтдаа таарсан маш их баярлалаа. Зугаалаа шоу хэсэг бүсээр эргээ уулзцгаая.